За, сайн байна уу Ганхуй гишүүнээ? За. За, Монгол Улс дотооддоо COVID-19-ийн халдвар алдсантай холбоотойгоор одоо ингээд хатуу хөл хорионы дэглэм шилжээд 20 хоногийн л доо. Тэгээ өнөөдрөөс цааш 10 хоногийн хугацаа гээд нийтдээ 30 хоногийн хугацаанд за, бизнесүүдийн нөхцөл байдал бол маш хүнд байгаа. Монголын үндэсний худалдаа хажуу үйлдвэрийн тэнхимээс бизнесүүдийн нөхцөл байдлын судалгааг авсан. Яг энэ чигээрээ явах юм бол 12 дугаар сарын сүүл гэхэд ер нь 4,450,000 гаруй хүн ажлын байргүй болох нэ гэсэн судалгаа гарсан байна. Энэ хэрээрээ эдийн засаг бас хумигдчихж байгаа, хэцүүдж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ улсын хурлын гишүүд маань бас энэ талын мэдээлэлтэй байна уу? Судалгаанд оролцсон бизнес эрхлэгчид бол за, Монгол банкнаас мөнгөний бодлогыг зөөлрүүллээ. За, арилжааны банкуд руу одоо репо санхүүжилт хийж байгаа юм байна. Харин засгийн газар улсын хурлын гишүүдийг идэвх санаачлага муутай байна гэж шүүмжлээд байна. Та бүхэнд одоо санаачлага гаргаж ажиллаж байгаа зүйл байна уу? За, мэдээж яг бид чинь одоо яг энэ онлайн формаар ажлуудаа хийгээд явж байгаа л да. Тэгээд төр хороо байгуулагдсан байгаа. Яг эзэн засгийг яг энэ цаг тахалтаа тэмцэх төр хороо. Аха. Тэгээд эзэн засгийн арга хэмжээнүүдийг төр хороонд дөр хилцээд тэгээд онцгой комиссийн шийдвэр тусгаас шийдвэрт гараа явж байгаа. Яг хамгийн хэцүү юм нь бол яг одоо бол энэ зээл хойшлуулах татвар хойшлуулах гадна нөгөө аж ахуй нэгжүүдийн нөгөө нэгдүгт бол орлого тасалцсан. За, тэнд дээр мэдээж чинь хойшлох асуудлууд нэмэлт болж байгаа бол чинь нөгөө ажилтнуудаа хадгалж авч үлдэх нь өөр айгүй хүнд том солилт болчиход байна л да. Тэгээд энэ асуудлыг бол их хурл дээр бол яриагүй шээ ярьж байгаа. Тэгээд хамгийн гол нь одоо яг энэ 10 хоногийн хугацаанд сая өнгөрсөн 14 хоногийн хугацаанд нөгөө хамгийн ойлгомжтой байх хэрэгтэй зүйл бол яг энэ хөл хорионы асуудал өөр айгүй ойлгомжтой байх хэрэгтэй юм да. Ямар нөхцөлд энэ хатуу хөл хорио одоо сунгахдах ямар нөхцөлд сунгахдахгүй байх юм. Тэгэхээр тэнд манай засгийн газар өөрө ихэд бэлэн байгаа гэдэг асуудлууд өөрснөө айгүй нэг эргэлттэйл болчоод аж ахуйн нөхцөл их бүхэн төчл байна л да. Асуудал нь одоо магадгүй 10 хоногийн дараа бизнесүүд буцаагаад хэвийн үйл ажиллагаа явуулж болох уу болохгүй юу? Тэр мөрөндөр одоо хариугаа бэлдсэн багс таахгүй. За, бид нар энэ хэрэг ингээд гарцсан байгаа энэ цар тахлагд ингээд нуранд нь оруулж чадвал за, ийм бизнесийг бид ийм нөхцөлөөр ингээд үйл ажиллагаа явуулахын зөвшөөрнө гэдэг байдлаар өнөөдөр мөн маргааш асахгүй бол мэдээлэлд нь өгчих хэрэгтэй л доо. Тэгж ч нэг хүмүүс ажиллаа, бизнесээ төлөх боломжтой болно гэсэн үг. А, хамгийн хүнд тусч байгаа нь бол том аж ахуй нэгжүүдээс чадна бичил бизнес болон яг хуваараа аж ахуй эрхэлдэг болсоотой маш хүнд тусч байна. Өдөр тутмын орлого өдөр тутмын орлогоор нөгөө цалинжиж орлого олдог хүмүүсүүд. Тэгэхээр энэ улсууд руу бид нар тусч юм гаргаж явуулахгүй болохгүй байх л да. Тэгэхээр та бүхэн яг одоо нөхцөл байдал хүнд байгааг мэдж байгаагийн хувьд ямар ямар арга хэмжээ авах боломжтой гэж харж байгаа вэ? Яг тийм хөтөлбөр боловсруулж байгаа судалгаанд суурилсан тийм хөтөлбөр арга хэмжээ байна уу? За, яг одоо бол хөтөлбөр яг хадвал цаа өнгөрсөн нэгтгэд бид нар бүлэгдээрээ чарлалаа. Өмнөх 7 хоногт бас чуулган дээр бас яг энэ цаг тахалтаа тийм арга хэмжээний асуултуудыг бол яриад явж байна. Тэгээ яг бас төсөв нь өөрөө маш хүнд байдалтай байна л да. Тэгээ нэг төсөвдөр бол мэдээж бид нар бол энэ тод тоглоор бол шаардлагагүй зарим нэг зүйлсийг хасаад бизнесүүдийг дэмжих чиглэл рүү төсвийг хандуулах л одоо бидний гол үүрэг болчиход байна л да. Тэгэхээр төсөв тодтол хийх талаар яригдаж байгаа гэсэн үг үү? Төсөв тодтол бол хижил тавна. Өөр гарцаа байхгүй. Өөр гарцаа байхгүй шүү дээ. За, бизнесүүдийн маань хамгийн их одоо хүлээж байгаа хүсэж байгаа дэмжлэг бол нийгмийн даатгалын шимтгэлийг чөлөөлөх, за, нөөтийн татвараас бас чөлөөлөд өгвөл одоо бид нар дээр бас маш том дэмжлэг болох гээд байна гэсэн. Энэ юу нь манай эдийн засгийн чадамжийн хувьд боломжтой юу? Энэ арга хэмжээг ойрын хугацаанд авах. Тийм, нөөтийн юу бол яг шууд нөгөө бизнесүүд дээр дарамт болно гэсэн худалдаа авах нэртэл ирдэг юм л дээ. Татварлаа. Энэ бол бид нэг том асуудал болно гэж харахгүй байна л да зүгээр. Гол асуудал бол яг нийгмийн даатгалыг бол хойшлуулах тул болохгүй л дээ. Тэгж харж байгаа тийм. За, таны хувьд бол уг нь яг бизнес эрхлэгч, бизнесийн салбраас гарч ирсэн улсын хурлын гишүүн хүн. За, яг энэ 30 хоногийн хугацаанд бизнес яг зогсон байдалд байхад одоо та өөрийнхөө бизнес дээр одоо тооцоо хийгээд үзэхэд хичнээн хэмжээний алдагдал хүлээж байгаа вэ гэдгийг гаргаад ирсэн байгаа бох. Тэгэхээр цаашид бас ингээд хүл хорог сунгахгүй байх талаар ярилцж байгаа юу? Одоо цаашид ахаад энэ хүл хорог сунгах юм бол бүр хүнд нөхцөл байдал бидний хүлээж байгаа шүү дээ. Нөгөө бусад орнууд эдийн засгийн хуцаад бие хэлбэртгээс хэрэгжиж байгаа хэрэвс гол цулгуур бодлогын нэг нь угаасаа энэ мөнгөний бодлого л тоо.
зүүн өмнөд Азийн орнуудын Одоо ч одоо мага мөнгөний болох эдийн засгийн үзэж байгаагаар V shape биш L shape хэлбэрээр эдийн засаг сэргэх нэ гэсэн тооцоол гарчаад байгаа шүү дээ. Тий, яг уу бусад орнуудын V shape руу орсон орнуудын туршлагыг судлахад бол одоо нөгөө төв банкны бодлогын хүн 0-4% хүртэл авахгүй юу? Аа. Тэгж чиж буцаагаад яг энэ хүлээрөө тавигдуунгууд бизнес буцаад маш хурдан хугацаанд та сэргэх боломжтой болдог байхгүй юу? А дээрээс нь зээлийн хүү буурах боломж талах юм. Тэгэхээр яг сая мөнгөний болоо зөвлөрсөн бол зөв алхам. Аа хоёрдугаар болохоор бид нар бол одоо нөгөө төсвийн бодлоо танихгүйгээр гэхдээ зөв тал руу аа тодтолцоодыг оруулж зөв тал руу чиглүүлэх асуудал байгаа юм. Тэгэхээр нэг юмсан нөгөө хөрөнгө оруулалт өрөөгөө чинь харж иж хөрөнгө оруулалт хийхтэй гэсэн. Аа дээрээс нь үйл ажиллагааны зардал буюу одоо энэ яам тамгын газрын эдрийн зардлуудыг бол бас тамж болох юм шиг тамх хэрэгтэй гэсэн. Аа. Гурав дахь нь болохоор төрийн өмчит компаниудын одоо ер нь бол асар их хэмжээний хөрөнгө оруулалт хийж байгаа шүү дээ. Аа. Тэр чинь бол бараг төсвийн 50-60% төлцгөөч юм. Тэнцвэрс хэмжээний хөрөнгө оруулалтууд хийгээд яваад байгаа байхгүй юу? Аа. Одоо нэг төмөр зам уусан бас асуу эхлээд. Тэгэхээр тэр чигсэн бид нар экспортыг чиглэсэн одоо дэд бүтц хөрөнгө оруулалтуудыг үлтэйгээд тусч нь одоо тамж барих тийм арга тал руу орох ёстой гэж хавчлаа л да. Аха. За. А ер нь та бүхэн яг ямар тооцоо, судалгаа, мэдээлэлдэр үндэслэж одоогийн нөхцөл байдал ер нь ямар байгаа вэ гэсэн баримжаа авч ирвэ? Тий, яг уу эдийн засгийн байнгын хороонд төрч бид нар судалгааны материал мэдээлүүлдэг бол 7 хоногаар аваад аваад явж байгаа. Сангийн яамны судалгаа юу? Сангийн яамны статистикийн газрын судалгаа, тэгээс нөгөө их хурлын бэр гэдэг судалгааны институт гэдэг. Аха. Энэс гадна бол миний хувьд бол би чинь хоёр эдийн засгийн цэнг танктай хамтарч ажилладаг. Тэндээс бас мэдээлэлүүд хараал явж байгаа юм л ба. Аа. За. За баярлалаа танд. За. За бид сая улсын хурлын гишүүн ганх уягтай холбогдож за ковидын үед эдийн засгийн нөхцөл байдал хэрхэн хүндэрч байгаа. За энэ дээр бас улсын хурлын гишүүд болон засгийн газрын зүгээс ер нь ямар итэвхтэй арга хэмжээ авах ёстой вэ? Яригдчих байгаа юу талаар тодруулга ярилцлага авлаа. Thank you.